Байна уу? Байна. Аа, сайн байна уу? Ундрмаа мөн үү? Тийм байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна уу та? Оо, сайхан сайхан. За, тантай өдөр нийслэл Улаанбаатар хотоос удастай мэндчилгээ радиогоос холбогдсон байгаа. Юуны өмнө таньда төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. Оо, за баярлалаа. За, манай радиогоор дамжуулаад таны хайр таахаа зоригоо болон эгч сараагаас нь мэндчилгээ илгээсэн байгаа. Ах эгчийнх нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээн сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье Ямар гоё. таньда. За, Юуны өмнө хамгаас эрхэм, хамгаас хайртай дүүдээ. Энэхүү сайхан өдрийн мэндийг хүргье. Орчлон хорвоод шинэ хүн болон мэндэлж, олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэхүү өдрийн баярын мэндийг дүүдээ хүргэж байна. Миний дүүгийн өссөн бие нь эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дүллэн бадарч, амьдрах орчин нь өргөлж жаргалаар бэлхэж байх болтугай. Миний дүү чинь үнэхээр агуу сэтгэлтэй, хиндэж яг л нэг л зангаараа байдаг мундаг бүсгүй шүү. Дүү нар та ээжийнх нь оронд ээж болж, ах дүү нар та халамж хайраа хайрлаж байдаг. Үнэхээр л хүний төлөө гэсэн дэндүү сайхан сэтгэлтэй дүүгээрээ ах нь үргэлж бахархаж, ийм мундаг, ийм сайхан дүүтэйдээ бас үнэхээр их баяртай явдаг юм аа дүүдээ. Аз жаргалын норвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ. Сайхан дүүдээ эзгааргүй хайртай шүү гэд дуучин ноён бондгорын дуулсан дүү минь хэмээх сайхан дууг тань зориулсан байгаамаа. За. За дараагийн дууг нь дүүгээс маань асуугаад дүүгийн маань дуртай нэг дууг нь бас явуулаад өгөөрэй гэсэн байгаа. А эхлээд хоёлаа тань зориулсан энэхүү дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Цэцэрлэгнээр дурсан зүрэн цэцгэсэл бич эрхэлсэн дүү минь Бүртгэж гарсан нутгийнхаа үнэртэй чулуу Өрөөл бусдад хамаагүй битгий үзүүлээрэй. Сүншин ачис тасарч унхасан өмнө Ижидэн амжиж очоорой дүү минь. Эргэж буцдаг цагийн настай тавилаа. Ээжигээс чинь бурхан гэж үгүй шүү. Дүү минь Аян чунгийн чигүүр дийлгэн амьдрал тийшээ ниссэн дүү минь. Өдөр өдрөөр хорвогийн амьдрал солигдон. Өөртөө итгэлтэй харцтай гүр алхаарай. Сүншин ачис тасарч унхасан өмнө Ижидэн амжиж очоорой дүү минь. Ашгаар урсах цагийн урсгал дунгаас аав ээжигээ амжиж хайрлаарай дүү минь. Сүншин ачис тасарч унхасан өмнө Ижидэн амжиж очоорой дүү минь. Ашгаар урсах цагийн урсгал дунгаас аав ээжигээ амжиж хайрлаарай дүү минь. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хайрт дүү Ундрмаада төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Нар дотог хорвоод дүү минь гэрэл болж, нас дотог хорвоод жаргал болж, үзэмж дотог хорвоод чимэг болж, өргөл сэтгэлээсээ инээж яваарай. Энэ хорвоо ертөнцийг сайхан нэмсэглээрээ гэрэл төөлж, гээгүүлж яваарай. Мундаг, бахархахгүй байхын аргагүй сайхан дүүдээ хайртай шүү гэд хайртах зоригоо болон игч цараагаас нэлгээс мэдчүүлгээг дөнгөж цай бид хүргэлээ. Зэрэгэд холбогдъё байна уу? За байна байна. За хайртай ах эгчийн нэлгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу танд? Оо таалагдгүй яах вэ? Маш их баярлалаа. За. Би тийм байлаа гоё байна. Дараагийнхан дууг бас таны дуртай дууг явуулаад өгөөрэй гэсэн ямар дуу сонсохоо бодож амтсан болоо та? Аа нөгөө баярлалаа гэд нөгөө Аа. Өртөр хамтлагийн дуу юу? Эмэгтэй хамтлагийн баярлалаа гэх юм. Эмэгтэй хамтлагийн дуусан дуу. Тийм баярлалаа гэд. Тий. Аа за за дуучин Өлзийн ямгээ дуучны дуулсан баярлаа гэж дуу байна. За эсвэл Мондуу тим гээд за яхаа ажиж ахтай тэгээд гоё тоглогдсон байна. За ойлголоо. Ер нь Өвөртөр хамтлагийн баярлаа гэдээ бас гоё хөвгтэй дуу байгаа. Энэ дууг явуулах уу? Тийм тийм. Тэрийг явуулчих. За тэгвэл энэ сайхан дуугаа сонсоод эргээд холбогдъё. Та уцаа битгий салгаарай. За. Баярлалаа амьдрал тааралцсан хүн бүхэнд, баярлалаа аз жаргал бэлгэлсэнд, баярлалаа баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд, баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэнд, баярлалаа ухаарл бэлгэлсэнд, баярлалаа уйтгар хүнгийг минь хуваалцсан, баярлалаа та нартаа. Хүнийхэн хорвоорын хорон бүхэн ерөөлтэй, хайр нэрлийн гэгээтэй, хорвоогийн урт аяны хамсаа туулан өнгөрүүлж буй хүмүүс та нартаа баярлалаа. Баярлалаа инээд бэлгэлсэн хүн бүхэнд, баярлалаа итгэл хайрлсан хэн бүхэнд, баярлалаа зүрх сэтгэл бүхнээ зориулсан, баярлалаа та нартаа. Баярлалаа амьдрал бэлгэлсэн хүн бүхэнд, баярлалаа хайрыг мэдрүүлсэн хэн бүхэнд, баярлалаа утга учир минь болсон үрсдээ, баярлалаа та нартаа. Хүнийхэн хорвоогийн учир бүхэн өвдөстэй, ухаал сэхэрлийн шижинтэй, улирхон цаг хугацааг хамсаа туулан өнгөрүүлж буй ухаал та нартаа баярлалаа. Баярлалаа амьдрал тохиолдсон юм бүхэнд, баярлалаа алдаа оноотой үйл бүхэнд, баярлалаа сургамж дурсамж бэлгэлсэн жилүүдэд, баярлалаа амьдрал минь. Хүнийхэн хорвоогийн ижин бүхэн гэгээтэй, инрэл хайрын ялбаатай, цаг хугацааг хамсаа туулан өнгөрүүлж буй ихэн та нартаа баярлалаа. Ихэн найзуудаа баярлалаа. Баярлалаа амьдрал минь. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа хайрт дуу Ундрмаада зориулаад хайртах зоригоо болон эгч сараагаас нэлгээсэн мэдчүүлгээг дөнгөж цай бид хүргэж дууслаа. Зэрэгэд холбогдъё байна уу? Байна. За тэгэхээр бидний яриа бас бичлэг болон хадгалагдаа болдго юм аа. Энэхүү мөчөө танд хайртай ахтай болон эгчтэй хандаад хэлэх үг байгаа болов? Аа байлгүй яах вэ? За аав ээжийн нуруунд Хавж болдог ах ихтэй. Эзэргүү хайртай шүү. Тэгээд гоё мэндчилгээ явуулсан маш их баярлалаа. Тэгээд тайтай хүмүүст амьдралд хамгийн сайн сайхныг хүсэн өрөө ах ихтэй дүүний хайртай шүү гэж дамжаад байдаг. За тэгэлгүй яах вэ? Таныхаа амьдралд бас энэ орвогийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдрал нь аз жаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж хөдөлмөртэй байхыг хүсэн өрөөе. За маш их баярлалаа. Танай хамт олон ч гэсэн ажлын өндөр амжилт хүсье. Маш их баярлалаа танд. Та минь өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяраа сайхан тэмдэглээрэй. За баярлалаа. За баярлалаа баяртай. За баярлалаа. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to